Сайн мэнд залуусан төртлээ. Би маш удаан бичлэг хийх шаш өнөөдөр нэг бичлэг хийх гэж байна тэгээд. Ямар ч төдөл өнөөдөр Minecraft 1.16 тоглох болно. Кисхийг тавьчихсан эхэлцгээе. Үлчж байна. Танарш амьдрал ямар байна? За. Би орлын мэлхөх эхэлцгээе. За орч. Мушиж байна, орж байна. Маргааш нөгөөдрөөс тэнгийн бичлэг орчоод нэг маргааш бичлэг орох байх. Тэгээд маргааш бичлэг орчоод заач за контрол руу орж яваад шийдлийг мартлаа. Оо биш дэвэмд. Атинг юм мартчихээ. Мэсэ бүр хойд юу ч аа тийш. Эхлээд хэзүүл юм таш удаа авна. За тэгээд маргааш энэ бичлэг очиод маргааш. Маргааш нэг пап маргааш нэг өөр тоглоомны бичлэг ороод тэгээд тэний нөгөөдөр дахиад Minecraft бичлэг хоёр маадгүй юм бидэж. Өтрүүл ямар таш нэг пул айрон болчихлоо. Айрон пул айрон пул. За ямар таш айрон пул болчихоо. Өнөөдөр мэдлэг хийдэх бах тэгээд хэр утх нь бас би мэдгүй байна. Тоцгой. Яа, фонаар үрчтэй. За. Тэ чамин дронт. Бүх модуудаал, дүнднүүд бол ингийн мод болгон зад. Craft table is thick. Before I had to know that I'm going to go to the house. Шиг чулуугаа зэнгэ чулуу авчлаа.
Тэгэхээр ихний хэлцэнд 9. Ялцж бол нэг алах вэ? За юу шиг бол тэний илүү гарна гэж. За дуурж байгаа. Сэлмийгээд би кексин цагаа. Би тэн камерын төвөрд нь яа. Хэдэлт толгор бүр камерын төвөрд. За. Байрлах газар руу явцгаа. Хе бол. Эй. Эй, май нэг. Я бол. Компьютер дээр таа, компьютер дээр Minecraft тоглож байгаа. Тоглож байгаа байж чи. Замглын юм шиг байгаа нэгс мөртлөө бүгд юм дөрүлжин дөрүлжин замг байна гэж байх уу? Хм? Тэ чараад үзв үү? Замаг гэдэг нь бол юу гэхэд тулбар гэж тодорхой боллоо шүү дээ. Замгал юм шиг байна. Холоос харахад шохгүй тэгээд дүүлж харагдаж бас болно. Чит юм юм. Оо фак. Эй, фак. Эй, фак. Гүлхэн, алдаа шүү. Чи нааг цогтог юм бэ? Дэлч. За, ажихай. За! Хүрэх өрөн дороол үлдээ. Мөртөж идвэлээ. Санаг агу болый. Сэтгэд тэр агуанд үг болж болох тэр агуанд. Айра майра авчаад. Хэдийг мэмшлэгийг цаавал яг айра мөн бүлэлгүй нэг 20 минут л болох байх. Одоо бол нэг 8 минут. За. Тоглож байгаа яг камер л энд бас усны зомби байна. Та фак би сэ тойро зүгээр зэн хагас. Зач. Хм.
тэнцэл байлаа та. Гүлмтэйч орой болж байна. Танд тийм харагдаж байна уу? Одоо минь бас жоохон л. Гүүж. Гүүж байна. Тэсгэ хэдүүл ямар тааж өдөр болох гэх нь үлээ гэж бодлоо. Өдөр болт өдөр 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 болохоор нь уулзцай. Загас ямар тааж яриаг нэг юм. Өглөө боллоо. За. Тэгээд мото дараа. Нүрсич. Тэгээд тоошо тооч тоглоё. Тэгэхгүй л бас хав хан хуух. Аваран хуухан ч хай шинж. За. Камерны хуртугаараа гаргадаг юмныг камерны хуртугаар тоглох бас яг болохгүй байна. За. Тэгээд одоо эн чинь ингээд дуусан гот юу гарч тах зам нэг юм эн чинь нүрс гарч ирсэн. Энэ нүрс шиг шатаж. Оо баг. Кастаг мод. Яах вэ? Яах тээ? Яах вэ? За. Энэвч жоохон гоё. Хон хон мен дуурай жоохон. Жоохон тасар яа. Эндэ мэдээж хөтөлээ. Торч хийчих.
За. Фак. За, зургууд. Ол болох байхаа нэг яц нэг. Тарах. За, одоо. Тэ яарчлахгүй бас бичлэгний цаг бас жоохон төхөж байна. Fuck. Yeah. Минем. Честно дай что. Fuck. Так. Цад гэр олыг дот. Миний үх алсан газар бай. Тэгэд би яла. Ингэж яваад. Энийг давлаг. Гэж усаар гараад. Хоёрын уул үе. Яг тул лаватай уул тох. Тэ ийм хогн гэж үү. Итэ мэтэш нэг. Стикад. Яам байт. Тэ энэгээр мэтэлээ. Нэг торч хийчих шүү дээ. Би тэнд төрөнгүүд ингэж тойж иж байгаа юм уу? Зүгээр л зүгээр сип гэж ингэж ярьж байсан биш. Термо карта. Гоор тавай. Чирэг гэжтэй тооч хийгээд үллээ. Гэжтэй яагаад тооч? Тооч чадсан бодоо ав. Эдс нэг чест аваад честэнд юм хийхгүй яа да. Чест хий аваад юм хийе. XP гэж юу нэг XP байгаад үлдэ нэг. Нэг гац хоёр ханс XP байсан баг. XP гээ. Тэ тоглоог авчих болно. Болчлоо. Самар цааш юм уу тас нөхөө тавчлаа авчлаа. Баг. Ах тоос нэг юм дутчихдээ шин. Би танд юм уу юм бэ? За. Кима. Заа юу? Ийшээ хоц.
чинь үл шороо штий. Тэгэхээр гайз өнөөдөр бичлэг энэ рүү туслаа, дараагийн бичлэгийг би тун удахгүй оруулна.